Олуха хүндэлтэрийн амнаас энэ оны онцлог тоон үзүүлэлтүүдийг танилцууллаа. Энэ жилийн хувьд нүүрсний олборлолт эхний 11 сарын байдлаар 44 сая тоонд хүрч 1.3 их найд төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлжээ. Мөн шинээр баригдах газрын тосны үйлдвэрийн дэд бүтцийн ажил 80 орчим хувьтай явагдаж байгааг онцоллоо. Уулархаа хүндүүлдвэрийн салбар энэ оны эхний 11 сарын байдлаар 1.9 их найд төгрөгийн татвар хураамж төлрүүлж энэ нь өнгөрсөн онтой харьцуулахад 37% өссөн үзүүлэлтэд гарчээ. Аж үйлдвэрийн нийт үйлдвэрлэл 10 их найд төгрөгт хүрсэн байна. Өссөн үзүүлэлтэд нүүрсний олборлолт 57.9% буюу 1.3 их найд төгрөг, металлын хүдэр олборлолт 3.2% буюу 175 тэрбум төгрөгөөр өссөн голлох нөлөө үзүүлжээ. Бүгд найрамдах хятад ард улсын нүүрсний импортыг танах бодлого нь манай улсын нүүрсний экспортод Бүгд найрамдах хятад ард улсын холбогдох албан тушаалтнууд элчин сайдын тохиролцсноор тогтмол гарцыг 1500 машин байхаар тохиролцсон ч энэ нь одоо хүртэл бодиттой ажил болж чадаагүй байна. Гэхдээ энэ оны хувьд Эрдэнэс 5 толгойн компани нүүрсний экспорт 13 сая тонн хүрсэн салбарын орлогын хэмжээнд ихээхэн нөлөө үзүүлсэн болохыг хэллээ. Тэгэхээр бол манай одоо энэ нийт төсөвт ялангуяа нүүрснээс одоо энэ олж байгаа орлогын хэмжээ бол ер нь ихээхэн жинд орж байгаа. Ялангуяа эндээс бид нэрийн төсвийн орлогыг бүрдүүлж бай, эргээд цалин төвтгөр тэтгэмж нийгмийн асуудлуудыг бас шийдэхэд манай таван тоо нүрсний борлуулалт бол голлох үүрэгтэй бас оролцож байгаа гэдгийг бол таван төлөвлөлт татав. Нүрсний тооцоолсон борлуулалтын одоо орлого хэмжээнээсээ буусан гэдэг зүйл бол ташаа мэдээл байна бид хэлж хэлсэн. Дорногов аймгийн Алтан Ширээс суманд баригдах газрын тос боловсруулах үйлдвэрийн дэд бүтцийн ажил амжилттай хэрэгжиж байгаа бөгөөд энэ оны эхний улирал багтаан Оросын холбооны улстай хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурхаар төлөвлөд байгаа гэлээ. 19 онгоор бид нэр зөвшөөрөх үйлдвэрийг барих ажлын эсхийг бол сая Төв банктай, Монгол банктай яриад бол тохиролцоод одоо гэрээнд бас гарын үсэг зурхаар хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурхаар явж байгаа. Ер нь алт зөвшөөрөх үйлдвэрээ бид барьж ийж олдруулж байгаа бүх алтыг зөвшөөрөх үйлдвэрт аваад дараа нь одоо Төв банкнда тушаах юм одоо схемийг бас давхар бас хийсэн байгаа. Энэний дагуу бид нэр хилгээлийн одоо энэ хилгээлийн хяналтыг одоо бас сайжруулж чангаруулах зарим одоо эрүүл мэндийн болон холбогдох үйл тогтоомжуудууд жишээ нь мэрэгжлийн хяналттай холбоотой, Төв банктай холбоотой, сангийн хяналттай холбоотой, уулуурхаа хүндүүлдэг байгаль орчны хяналттай холбоотой зарим нэгэн эрх зүйн зохицуултыг бид нэр шинээр нэмэлт өөрчлөлт оруулах үйл төслийг улсын их хурлд одоо өргөн барихтууд бэлэн болсон байгаа. Ер нь бид хилгээлээ чангадагч байж алтныхаа салбарыг босгож ирэхгүй бол болохгүй гэдэг юм байр суурь бол үндэсний хэлбэрийн зөвлөлийн тэргүүнч ус хэлсэн байгаа. Тэгээ энэ дээр бид нар бол нэлээд одоо тийм шаргуу өндөр ачаал бүгдлүүдээр ажиллаж байгаа. Монгол улс эх хонд Чингис Бондын өр болох 1.4 тэрбум долларыг төлөх ёстой. Иймээс шаарлагдсан томоохон төслүүдийг шатаараатагаар хэрэгжүүлээд байгаа юм. Үүнд цэсийн үнийг нэмэгдүүлэх, ойдлогоон далдуурхаан бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх, алт цэвэршүүлэх үйлдвэр барих томоохон ажлууд багтж байна. Батцул Батөр Шихнар сурвалж